Өнөөдөр бид хоёр слайм хийсэн байгаа. Тэгээд юу би нэг иймэрхүү сам, тэгээд энэ нэг иймэрхүү самд хийсэн байхгүй юу? Тэгээд Би юм яга. Тэгээд би болохоор ийм сар өнгөтэй хийсэн. За, тэгээд яг орцнуудын шууд та нарт хийчихье гэж бодож байна. За, хамгийн эхний орц болохоор шампунь, тэгээд бас савн хийгээд, тэгээд Энэ өөрөө тос юм биш. хийгээд, тэгээд бас юу ий шүү. Юу гэ ангижруулагч хийгээд, тэгээд жоохон юу 3D барилын шавар хийгээд, тэгээд ингээд юу одоо хөлдөөгчөнд 30-аас 40 минут, хөрөгчөнд 1-2 цаг байлгана. Тэгээд бид хоёр одоо тэгэж туршиж үзээд, одоо YouTube-ээс хайгаад ингээд туршиж үзсэн байхгүй юу? Тэгээд туршиж үзээд одоо энийг ингэж харах гэж байна. Одоо энэ гаднах нь аим хүйтэн байна, тий. Чиний хувцастай. За, нэг ийм их байна. Одоо ингэхдээ аим шингэн харагдаад байгаа байхгүй юу? За, одоо энийг юу яаж үзье? Юу. За. Тэгээд шингэн биш үү? Одоо би тэхгүй эхлээд. За, би тэг юм бас. Амар гоё. Юу? Нэг нь надад. Түр зүр байж байгаа. За, одоо энэ үзэх гэж байна. За. За, тэгээд хэр урт сунж байгаа гэдгийг нь одоо та нарт харуулъя. Слайм гол юмнууд хэр урт сунж байгаа гэдгийг нь харуулдаг юм байгаа. За. За, минийх ийм урт сунж байна. Энэ маш урт сунж байна. Одоо та нарт бүрэн бүтэн харуулъя л та. За, бүр хол. Бүр энэ дээр одоо бид хоёр зогсон заяа. За. Оо, түр зүр байж байгаа. Та зүгээр чинь харагдав. Минийх ч хаагдчихтай. Доошо урсаад байгаа шүү. Манайхаа энэ бүр шаг руу урсчихлоо. Гэхдээ гараараа барьж байна. Ээ, яана. Нөө энэ шаганд маш их урсаж байна. За, бид хоёр түр зүр аваад түр түр зүр хүлээж байгаа. Түр зүр шүү. Нэр хөө хөрөгч нь хийн. Энийг ахаа хөрөгч нь эсвэл хөрөгч байхгүй бол хөлдөөгч нь хийн. Хөлдөөгч байхгүй бол мэдээж хөрөгч нь хийх нь ойлгомжтой. За, тэгээд бид хоёр шиг ийм гоё юу хийхийг хүсвэл Лайк дан. тэгээд subscribe дараарай. Баяртай. Баяртай.